Өдрийн төрөлт бичлэг маань явагдаж байна. За энэ бичлэгээр Токио хотод байрлалтай Токиоти Минато болон Чуод үгт байрлалтай ресторан нэгээс хоёр хүнийг авна гэсэн байна. Ажлын цагийн хувьд 10 өглөөний 10-аас өрөөний 10 цаг 30 минутын хооронд сарын цалин маань 23,000-аас 32,000 болон өсөх боломжтой бонус байхгүй. 7 өнөختөө бүтэн сайн болон улаан өдрүүд төр амардаг илүү цаг хийх магадлалтай. Японы хөлний төвшингийн өрөөд тутамд харилцаарай гэсэн байна. За энэ ажлын маань ярьцлага гэсэн сарын нэг юм буюу нэм гарагт байгаа. Тэгэхээр та бүгд нэм гарагийн 12 цагийн ажлын өдрөлөгт орж ийна. Бичлэгийн минь үзэн байлаа. Амжилт хүсье.